За, цаана дараагийн бичлэгт тавтай морил. Kiss or Kill гэдэг event зарлагдсан Валентины event байгаа. Тэгээд энэний хоёр дахь хайрцаг буюу Love Story тэднэртэй хайрцгийг төлөөлөж үзэж байна. Тэгээд 2.5 доллар үнэтэй байна. Тэгээд энэ чинь болонгуут нөгөө Neon 2-ын зурагтай цаана өөрсдөө харчихгүй дөө. Хэдүүлээ 100-г задлаад хоёр ашигтай байх нь хоёр ашигтай байх үзье. Хамгийн үнэтэй нь болонгуут Survival Doppler Phase 3 түрүүний шиг Max байхгүй юм шүү дээ. That's bad. Би бол Max хайрцагт дуртай. Оо, эхнийх дээр ашиг хийж байна. Хоёр дахь дээр налдж байна. Гурав дахь дээр нь буцаага олсон. Юу сая дөрөв дарч гурав дарч дөрөв дарчжээ. Сая уул ашигтай байсан дээр алдагдaltaй болоод эхлэх боллоо. Мм. Оо. Nice. Come on. Нэг дажгүй юм унаач. Дажгүй юм. Дажгүй юм яг юу юм? Байсангүй. За, хүчтэй 80%-аас илүү хөгжиж чинь болж байна гэсэн үг л дээ. Дажгүй юм одоо би хүсэх юм. Neon Night бол унаач юм бол ёстой. Тэгээ аймар бага магадлалтай юм байна л та. За, одоо харин Joker дээр нь яах нь вэ? Яг үнэндээ хамгийн хямдхантайгаа бараг ялгаагүй Joker-тай юм байна. Энэ гурвын нэг нь унахад л шок өстэй. Оо. Шок. Хэрвээ энэ бичлэг чамд таалагдж байвал лайк дараарай. Тэгээ subscribe дараагүй байвал нэг дарах талаар нэг бодоод үзэхгүй да. Оо. Nice. Цөм шаач юм шүү. Аа 1164-ийг аа яг үн цөм шаагаагүй. <laughs> Энийг би 2200 харчлаа. За, хэдүүлээ тэгээ battle дээр Рион дотоох нь харъя. Тэгэхээр бас ашигтай байгаа харъя. Joker дээр бол яг үнэндээ давгүй. Яг энэ нэг цорын ганц макстай хайрцагнууд ч болгон тэр нь унахгүй архинд ордог шүү дээ. Тэгээ өмнөх бичлэг дээр яг тийм болсон. Энэ дээр болонгуут те ингээл жигд нэг нэгээр унаад тахт бол давгүй. Давгүй санагдчих. Come on. Зүгээр энгийнээр задалж байгаа л нэг хурдан авчил та. Аа. Мм. Аймар тэнцвэрхэл үзээд энэ да. Франклин авцсан баха. Yes. За. Нэг 60 орчим. Тэ, яг 60% шиг. Жоохон онцгой авч. Оо, нэрээ giveaway хийхээ мартсан байж шүү дээ. Тэр тэрийг одоо өмнөх бичлэгэн дээр мартсан байж шүү. Одоо Joker-оор нь баталтаад ялсан юм аа гэж. Тэгээ манай сая нөгөө Дубайгаар бас 2-7 хоног аялав. 2-7 хоног аялахад тэгээд манай судсан дээр та нарт giveaway оруулаад байсан шүү. Яг өдөр болго оруулаагүй л дээ. Нэг 2 хоноод ч юм уу 3 хоноод. Тэгээд сая нэг тий 14 хоноход би нэг 12 моёр giveaway оруулсан байхаа. Тэгэхээр дандаа томыг. Тэгээ 100 200 долларын биш дандаа 400 500 долларын giveaway оруулсан. Ямар ч бас манаас амарч хийж бас ажиллаа давхар хийгээд байгаа юм аа. Энэхүү бичлэгийг та бүхэнд хүргэхэд болсон Keydrop баярлалаа. Keydrop дээр үнэгүй хайрцаг 24 цаг тутам нээж болно. CDS код ашиглавал 70 мянган долларын gift та нарыг хүлээж байна. Тэгээд CDS код ашиглаад 20% бонус 50 цент бэлгийн даваарай. Унагаасан скинээ өөрсдөө мэдээж сайжруулаад авах боломж байгаа шүү. Та бүхэнд амжилт хүсье. Баярлалаа. Тэгэл нөгөө ороод харангуут задарсан байна хүмүүд ороод 2 оноод харангуут ороод харангуут нөгөө нь задарсан. 60k-гийн 8 giveaway байна гээд байж байна. Тэгээд тэгэл 12 болохоол 11 болохоол За алив хутганууд яасан бэ? А түрүүн таваар задалж байгаа нэг хутга унаад ирсэн шүү дээ. Аа. За галзуу. Ямар гоё юм бэ? Энийг авч идэх үү? Авчир би бүгдийг giveaway хийч. Come on. Нэг хутга. Эсвэл Neon Rider. Come on. Yes. Nice. За бүгдийг хийх юм уу? За бүгдийг хийч яа. Одоо бол 10 скин байгаа л юм байна. Ингээд ер нь бол дандаа юм 500-ийн л giveaway хийгээд байгаа. Энийг би өчигдөр шөнө унтахынхаа өмнө хийсэн чинь. Тэгээ 19 8 энд нь маань 4 хоног. I'm sorry. Би ер нь бол өдөр болгон giveaway задарч байгаа шүү. Тэгээ нэг Excel гэдэг ая хийдэж авч. А бас нэг юм хардлага орж ирсэн байлээ. Наадах чинь өөрсдийнхөө л те энэ сайт чинь өөрсдийнхөө л аккаунтанд өгдөг штэ мөгдөг штэ гээд бас нэг коммент харсан. Нэг амар олон give авсан Монгол юм хэдүүл харчих. Яана Монгол биш үл одоо тэгээд яа их юм. Та нар зүгээр л гэсэн үг байх л та. Версали Сингапур гэнэ. Найзууд нь одоо Монгол хүн байна уу? Энэ Монгол биш юм биш дээ. Та. Яг үнэндээ Номуула MN яг үнэндээ Монгол ах үед Warden найз нь юм байна. Энэ Монгол биш дээ. Одоо энэ тэр дандаа оо манай найз зүгээр Кафото найз ач гавцаад шээс. За 100% Монгол. <laughs> This guy is here. За хамгийн олон give авсан. Энэ одоо хэдийг авсан? 1 2 3 4 5 6 7. Энэ зүгээр миний give бүгдийг нь 8 9 9 give. Нийтдээ 200, за 400, 1300, 2500, 3300, 3600 give ажилласан байж тээ. What the fuck? Энэ гэхдээ нэлээ их мөнгөөр тоглосон байхаа. Хүмүүс бол ингэ шүүрд юм байна. Энийг би одоо бичлэг болгон дээр ярина. Тэ энэ одоо хэдээр тоглосон хүн байгаа юм бол. Одоо 3600 give хожоод нэг хүнд 3000-аар тоглоод бүгдийг нь алдаад 3600 give хожичвал яг гэхдээ 3000-аас ихээр тоглосон байж магадгүй. Мэдэхгүй. I have no idea. За дараагийн бичлэгэн дээр уулзъя. Монгол Монгол хүн 3600 долларын give авсан байна. Тэ. Тэгээ дараагийн бичлэгээр уулзъя. Баяртай. Тэгээ манай найзын найз байна гэхээр бас сэвтэй юм те. <laughs> Цэвж ашиг танихгүй юм.